280 ирэхэд сонголтой шуурхан хамтгийн ардын үнэ төгөрөд болсон. Наран гэдэг дуслахан надам гэдэг хөхтэй шүү. Надаж сүмбэ над хүчи надаса битгээ саллаарэ. Амжид маяхоо. Барран дээрэ тавилгатай баррын арсан маюустай. Бакгийн сэтгэлээр ханьирсан хуучин хуучин хонгор минь аранжид маяхоо. Улаан бүртээ тэмээг хурана гэсэн чинь яадаада. Улаан хилэнгийн зах дээр улна гэсэн чинь яадаада. Харан бүртээ тэмээг хариулна гэсэн чинь яадаада. Харан хилэнгийн зах дээр улна гэсэн чинь яадаада. Зуун түмэн хойгоос улаан нь гэдэг би яах уу. Зургаан түмэн багачуудаас учирсна гэдэг би яах уу. Hey.